둘. 자, 아까 쓰는 게. 다 어떻게 장어 먹? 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 사이 비트 만한 스티커스맨 아르란데 강수님 보았대 만한 몽골 흥무스웠어 인 닥터는 아이질팀 배 대인 커피숍 아이질지스 인 몽골 이렇게 비트리 커피가 다이스 오 산호가 있네 허라치가이 커피 오가치가이 바이러스다 비트 하이도 어떻게 커피 오이게 ёо хөтлөг үлээ сая төлгөнөө сая буруу гейтээ буруу хараад нөгөөдлийн болон руу ночоод тэгээ буцаад зөв гейт мэн нөгөөдлийн болон байж таарад гүүгээл ирлээ ёо буурхан байна тэгсэн чи ашгүй ороогүй нэ өстэй ий юмд иймэрхүү юмд ирчүүд мэн эмэгтэйчүүдтэй найдад хэрэггүй юм байна. Ярээс өөрөө л байдлыг гартаа аваад тэгээд бүгдийн юу яахгүй л гейт мэйтэй өөрөө л харж явахгүй л итэр чи ингээ буруу хараад буруу тийш аваа явчихдаг юм. Амар кофе мофи уугаад ч гэсэн мангар 50 тийш алхаад хэсэж юу очиж шал өөр хаалхад төрчих шүү дээ. Одоо энэ гон дөрмгөл нэг болонгаас нөгөө болон хүртэл байлтын урдаар гүйтлээ шүү дээ. Тэгээ цаа чи нойл орцоод. Төлгөнөө ямар амар удаан нойл орж байна вэ? Хөлийгээ л шүү. За сайн минь авсан хайчаад ирвээ. Тэгээ. Ааха. Багаан анд явсан. Анд явсан. Паспорт. Манай Монгол улсын паспорт. Баан төлгөнө. Төлгөнөг яраас. Хей хей. Тэн. Йоп. Ну и монголцоор явах юм биш үү? Энэ битүүри ховийн онгоц л таа. Хей, хей, гомморон. Онгоцонда суучлаа. Хөрхөн авсархан. Ногт харуулсан уу? Ховийн онгоц шүү. Тэгээ монгоц бай. Чиг
одоо Варшав хотод буучлаа. Одоо дараагийн онгоцонд суух гэж байна. Краков хот руу нисне. Хоёр онгоц дамжиж явах юм байна. Оо, саяны. Саяны онгоцонд чих хэстэй яг алах гэж байна. Долтой хэнгэрэг хагарцсан. Гэтэл. За. За за. Нэг муу юм. Ирлээ. Одоо нэвтэрч гарах үлдэж байна. Ямар вэ? Буучлаа шүү дээ. Буучлаа гоё. Одоо ив тулгаатай уулзах үед тулгаатай болсон юм байна. Аа. Тулгаа одоо уйлах болгоо. Аа. Тулгаа цэцэг бариад үлдэж юм шиг байна. За за. Safety of all passengers. Яна. Чи чаггүй шүү дээ амир цэцэг байраа хүлээж байгаа юм. Амир найдаад хүлээж байгаа хүлээж байгаа. За уулзлаа. Толгойтойгоо уулзлаа. Йой. Тодорхой яав нэ? Чиник сэтгэлдээ хэлээч. Өтөөдөө уулзсан анхны сэтгэл хэлээ. Одоо хэдэн жилийн дараа уулзсан? 2 жилийн дараа уулзсан. 2 жилийн дараа уулзсан. Ингээд тэр очих. За. 2 жил уулзсан. 2 жилээс илүү уулзсан байна. 2 жилээс сэтгэл хаш 2 жил гар. За. Юуны Porsche метронд сууж анхны метронд сууж Сэний те шивэдэгч юм. Цэгэр гэдэг улаан байдаг юм байна. Манай Монгол хэрвээ метротой бол бүрээс нь ямар өгтэй байх вэ? Улаан цэгэр улаан. Дээдсээ шар судалтай. Яа, хоёр намын юу бол? Төрийн талбааны хөдөлгөөн. Шивэдэгч өөрөөр хэлбэл цэгэр шар. Тэгэхгүй сандлын асуудал нүртэл цэгэрдээ шар оруулах байх ёстой гэсэн. Эдгээр чинь хоошигч нь бүс улаан дээр штэ. Улаан цагаан. Тийм биш нэр. Тань өдрөө ийм аахгүй. Ийм аахгүй. За бид одоо ингээд тулгаагийнхаа гэрд хонцоод өглөө ингээд гарч байна. Тэрийг арьж. Гэхдээ одоо тулгаатайгаа хам тулгаагийнхаа амьддаг хотоо төвөр нь явж ирсэн аа бид тэ. Тэ? Яг хам таашаа явах нь. Тийм биш үү? Краков хотын төвөр юм биш үү? Краков чинь хош хооч нь нэлээд. Юу хич хаа яа хэд метр орон зайд оршдог хот. Яг удаматтай адилхан зор ер хайлт. За энэ улсууд юу хийж байгаа улсууд вэ гэхээр өглөө ингээд талхандаа очирлж байгаа улсууд юм байна. Хамгийн сонин ингээд талхандаа очирлоо. Энэ харингээс талхад очролж ирсэн үү? Үгүй шүү. Талханд очролж байгаа үү? Талхад очролж ирсэн тий. Тий, шүү. Одоо ингэж талх очролт юм. Миний нохоо. Миний чинь шингэ харуул. За. Энэ техник дэлгүүрлүү шууд орох юм бол шууд талхаа бол гарч ирнэ дээ. Очролт шаардлага. Аа. Өө за. Юм утга баг. Гараараа хийдэг. Аа, тэгвэл гар хийцний юу ингэж. Аяа, тий ам. Аяа, ингэ хүлээж агаад. Аа. Тэгээд нэг нэгээр орно. Өө. Хөх шууд талх өнөртж шүү дээ эндээс нэрээ. Хөө, тийм би. Шал өөр шүү. Одоо хэдүүлээ хотын төв рүү. За. Машинаар явах гэж байгаа. За, ямар машин бэ? Ямар машин хөр миний машинаар биш. За. Гэхдээ миний машинаар явах гэж. Тэр нь яагаад? Хэдүүлээ хамт явах гэж. За. Энэ яадаг вэ гэхээр доошод ерөөсө гадаа ингээд голомжтой машинууд байж байна. Ааха. Тэгэл дуртай өнөө шууд онгоолоод унаад суугаад явчих. Дуртай өнөө? Тий. Оо, за одоо энэ машинуудаас уу? Тий. Төрөөстэй. Ааха. Аа, гар утсан дээр нэг аппликейшн суулгав. За. Ингээд машин дээр ирээ. Одоо бид хоёроо гараа гэрээсээ гараад 6 минут явчихлаа бид нэ. Тийм тийм. Трафик кар гинэ. Оо за за. Сарай энийг уншуул. Аа за. За. Одоо ингээд уншчихсан. Аа энийг уншуулчих тийм биш үү? Тэгээ машин онгойлгоч. Онгойцоо. Оо ингээд танаас хойш. За миний уншуулсаа байна. Оо за за за. Хөө ямар сони. Шууд оронгуудыг би яагаад яаж ажилдгийг зааж өгье за. За тэгье. Энэ дотор нь төлхөр нь байж. Аа энэ доор нь. Өө зөө. Энэ дотор нь төлхөр нь байж.
오, 양을 안 해. 아, 인겔 여기 지금 진짜. 야, 인가 했나? 어떤 인겔? 인겔 됐지. 오, 아, 이 마신이 허일다 못한다. 자, 아, 니가 나서라. 어떤 데로 인, 너 밝은게 뭉 들고 밝은게 어떤 데로 다음을 그때. 아하. 이 마신이 그 산하슨 애저가 어쩌랐어? 공 허위가 마신을 어쩌? 어디쯤 거 밝은 거 봐. 거인 마신을 어쩌? 아하. 내 디겔 디라 허른 마신 어울콩 오나 여덟 쩌리 시대. 디 시대. 어떤 데로 밝은게 뭉. 대지고 그랬어. 나 다거를 했다. 먹겠다. 어떤 미니 머신을 하시아 지금 조금 100m 사가라 온 거 들들. 아, 머신 하다 비 뒤쪽 가는 데 비 지금 돼? 뒤. 뭐 어떤 미니 기도 오나 단 데가 어느 세한 나라 미니 단서 승군 알아 됐지? 아 자가라 뭐? 뒤 자가라? 자가라 미니 없으 100m 이때 더 왔지? 둘 다 니 거. 아 둘 너 민재니냐 해? 민재니 두고. 야 민재니 뭔 거니 너 들어 왔지? 아 그렇죠. 어떤 인도 би дүүр данаар дүүрэн билээ дээ чи. Энийг хийдэг ажил чинь дээдэг байхгүй юу? Бензин дуусаад ирэхээр нь. Аа. Аа, бензинийг нь цэнгэл цэнгэлчдэг. Тэр нь ямар тохиолдолд сухад бензинтэй байж гэнэ. Оо, ямар айдаа. Одоо тэрхүү Тарако энэ 2 цагийн дотор гэхэд бараг 200 гаад ийм машин биш үү? Тэрээс 5 м тутамд нэг ийм машин байж гэнэ. Оо, зөө. Ерөнхийдөө зүгээр цаад бодлого нь бол бас нөгөө ажилдаа ирээл тэгээл нөгөө машины чинь тэндээ тэгэл хотын төвд паркинг тавь штэ тий. Аа. Тэгээд харин үнтэй 2 дугаар тэнд ингээ машин загсаад байгаа чинь бүх цаг нь идэлчин штэ. Тийм штэ. Тэгэхээр 2 даваад л да. Энэ бол яг л одоо технологийн шийдлийг ашиглаж хийсэн. Интернет хэрэг үүсээгүй байсан бол ингээ ямар ч боломж байхгүй. Машиныг хүн аваа явчихна. Одон намайг хаана явж байгаа хаана машинаа тавьсан бүх юм хянчих. Оо төлбөр нь давсарснаа байгаад тий. Аа. Тэхэд ах уу нэг. Үн такси унснаас 4 дахин хямдах юм байна. Оо ёо ёо. Аа. Гэж байдаг шүү дээ тий. Тий, Uber байгаа. Uber-с дахин 2 дахин явах. Оо, за за за. А энд одоо шууд одоо ингэ төгчж байгаа юм шигтэй. Одоо яаж төгчих нь харъя. Одоо зүгээр сонсоход болчих. А за за. Ингээд шууд юугаар төгчих. Одоо тэгэхээр энэ ч сош тооцоо явахгүй юм шигтэй. Одоо ингэ бол. Ууз. Ууз заац. Ингээ паркинг юм үүдэхгүй боцогта хотын төвөө танаас чамаагүй л өөр машин цугаад. Өөр. Одоо нэг нөхөр ингээд энийг бас ингээд аваа явах юм шигтэй. Байн машинд баяртай гэж хэлэхтэй үү. Тийм. Ерөөсөө л манай Монголын зах шиг л Монголд байгаа юм шиг л тийм. Монголын талаас үүд сонголтод нь амар хэд байгаа. Гэхдээ мэдээ сонголт бол байгаад яг ингээд өөр их бүтцэн байгаа хөөхгүй. Бүтцэн яг хэлбэр нь яг манай Монгол шиг л байна шүү дээ. Кетчуп? No, it's passata, tomato passata with sour cream. Oh, nice, nice. Снайцата энэ бас ингэж хийж болох юм байна штэ. Заавал хөшөөг бид нар бас ингээл бидний ойлголтоор бол хөшөө бол одоо ингээд дангаараа одоо ингээл чулуун дээр сууж иж гарч болох юм бид. Гэтэл хөшөөнийхэн энэ дээр ингээд жаац алцсан. Бас сонирхол харагддаг юм байна. Энэ яг ямар учиртай хиний ямар хөшөө вэ гэдэг тулгаас сунаа. Хөөх энд ингээд энэ тулгаа энэ зургууд нь яадаг зургууд ээ? Ман гараараа зурцсан юм уу? Вау! Чи энэ дээр намайг нэг зургийг аваад өгөөч. Видео юу? Бото зураг. Вау, энэ өстө гоё юм аа. Амар гоё зурж байна нэрээ.
진짜. 훨씬 두 탈바들이 있던바에 두 탈바들었어. 어떤 만화 도착이 안 들뜨긴 헛돌거. 요런 어떤 자동차들이 헛게 얘기했던 바에나 요런 어떤 자동차들이 남들뜨긴 바에. 아, 되게 함긴 선을 헛던 요에 그 도착이 서로를 뜨겠다. 어떤 득점명가 어유튼 배승. 내가 드니까 아주 뜨는 서로를 막 득점명가 어유튼 배승 바에. 대체 이 헛이로서 들뜨들. 자동차들이 헛. 내 어떤 아우기 말고 힘 바에. 선생님 이관 거인 배나 거인 배 다른 배니 선생님 만화 어떤 뭔가 그런 타입이겠다가 인 아 잠대우리 다른 배 나도 대충만 사는 거지 다른 배 어디서 또 카라 배 지금 봐도 지금 잠이 동치를 들어서 우리 아리랑 와가 Энэ ямар гоор хийнээр Монгол юу нэг юм шиг. Тавч гнод усний гавчаар. За одоо энэ олон гой морь энэ морь тэргүүд дээр сууж явж үзэх юм байна. Тэ одоо энэ чинь сонголтой юм байна. Аль нь гоё харагд? За миний хард аль нь гоё? Энэ морьнуудаас оо. Хинийн ч гэж ялах үгүй. Ой. Тэр тэгэлгэр хайгдаад тэр ингээд сонгоо шууд танаас ууя гэж болчих юм уу? Оо за за за. Урдаас мөртөө хийж болох юм. Өчлөлт өрөө юм байна. Очролт моочролт гэсэн. Тэр хоёр тэ жолооч нь эмхтэй юм шүү дээ хараа. Өө дандаа эмхтэй шүү дээ. За дэлгөөний энийг сонгосон байна. Толгойн тайлс үнтэй гэж яг сонсож байна. Багц юм уу? Багц юм уу? 2 минут очих үнэ дээр. Уу! Зэмэ. Яг морь өмсчих юм хараа. За, морин тэргээр аялж байна. Тэгээд манай Монголын морин тэрэг бас ингэж хөвчөөд. Аа, тэгээд бас ингэж юу яах юм бол бас болох юм биш үү? За, энэ ааш. Аа тахчих мэдэх юм аа. Мэрний яванда байгаад байна яа даа. Ямар хөөрхий мэдэрч байгаа юм бэ? Яг энэ бидний Крулевская трассагаар замаар явчих. Яг хаадууд яг энэ замаар явдаг байсан. Хааны ордноос хааны ордноос одоо ийшээгээ ирж ресторан авдаг ч юм уу ажлынхаа гадар явдаг ч юм уу тий. Хоошин ядгууртууд яг энэ замаар ингэж болддог байсан юм яг ингээд аа юутийн ард ирэхэд ингэж морь төрөг олдохгүй шүү дээ. Ер нь одоо баншууд ингэж болдог. Аа одоо дээрийн цагаар одоо дэмүүлэл юм да тий. Так, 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 так. Хорошо, пан. Пани Бенджи, так, так, рецева? Не, я, да, там. А, слушай, там обвиша, там я можем ведь читать? Але где? А, ты трога дальше, далече. Прошу, мы бы ведь читать. Матеуш, ведь вообще могли трошечки там далее затримать? Так, добш. Парти, дякую. Юга дерчу. Ты им посуду с хоккей, ведь я хочу, чтобы я не хотел нас нарвать на кричу. О, за, за. Дан зүд дан дан гэсээр гал би яа ойлгоцчих шиг шүү дээ. Тэ? Аа, зүд зам гал гэж. Одоо бид нэр хааны ордыг. Одоо хааны ордыг бүрнэс нь гэж байна гэсэн. Аа, за. Одоо энэ хааны ордон гарч ирж шүү дээ. Аа. Оо. Бидээ яг энэ дээгүүр одоо өсөө хааны ордон гарч ирж байна. Үлгэрийн юм шиг юм байна. Одоо үлгэрийн юм шиг байна. Аа. Цаг урхаа гарах хэрэгтэй юм шүү. Зүгээр ээ наа. Э толгой өндөр болох миний харин нэг нам харагдаад тах юм. Уул нэг намхан биш шүү. Тэгээ намхан болоод байгаа юм. Апин дарагдж байгаа шар дээвэр шүү дээ тий. Ахаа. Энэ бунхны дээвэр багхгүй юу? Бунхан. Тий. Одоо энэ сүм сүмэ тойроод энэ том хаадуудын том том хүмүүсийн бунхнууд байгаа. Аа. Энэ дээв нь бол цэвэр алт. Цэвэр алт гэж шүү. Чинь нөгөө дайнад Герман 39 онд тийш орж ирэхэд аа яг Германы цэрэг орж ирдэг шөнө нь энийг хар өнгийн бодгаар багтсан гэсэн. Нуугаад яг бодит төв юусе домоо биш.
Тэгээд шууд хуулаад хурааж авна шүү дээ. Аха. Тэгээд би сүм хүмүүс гарцсан. Хар өнгийн бодгаар бодож ирсэн дээ. Тэгээд маргааш өглөө энэ бодгын талаар тэгээд германчууд нөгөө явн явт энийг алт байдаг гэдгийг хинч мэдээг. Аа. Тэр алтан бүрэнтэй. Вау. Тэгж алтан бунхныхаа дээврийг хатгалж хатгалж авчихсан шүү дээ. Хамгийн том өрөнг оруулсан хаан да. Хаан. Шэтгэн нэрийг гаргаж өгч байна. Йоо, тэгэхээр мөн сагаж байгаа урагч байгаа шээ. Хурд урагч юм тий. Баш хэр тал юм. Баш гоё юм байна. Гоё тайван. Тэгээд нэг тийм. Нэг тийм намуухан юм байна. Дээс баг биш үү? Багт тий. Стокгольм бол тийм ястай нэг агуулцсан. Гэхдээ одоо нэг захийн хотод руу ингээд тайм болчихдээ. Зээ. За одоо яах гэж байгаа юм бэ? Тэр. Тэр одоо гэлөө яах вэ? Аа. Тэ амар сайхан байна аа. За монголчуудаа онгоцны буудлын дээр хүн гаргаж өгөх юм уу? Эсвэл хүнээр гаргуулж байгаа бол аа. Үйлж болохгүй. Аль болох сэтгэлэн барьж сэтгэлийн тэр юм аа. Маш хаттай байгаараа. Өөж болохгүй шүү. Өөж болохгүй шүү. Өвшөө маань нүдээ хавдтал. Нэг нүдээ хавдтал үйлцээ нараа. Тодорхой давраага гартал үйлцсэн юм шиг. Сонгоё яаж юу? Өөрөд би. 0 2 5 0 5 0 0 0 0 Та нар Багдад гэж ойлжсэн үү? Ойлжсэн. Ойл өнгөрүүлжсэн үү? Би ингээ ойлжлаа гэх юм ингээ. Энэ шартаа ингээ. Гэхдээ нэг сүлд өгөө ойлач. Ойлач. Хин тэгэхээр ямар амар юм тэр юм. Аа, байрны атман уу? Аа. Дараа нь би өөр атман болсон л таа. Байрны атман дээр тгэлжсэн царай Багдаа. Ойлчгийгээ. Маа байна ахмаа над зам яадаг гэсэн хэлэхгүй би. Одоо тэд нар харж байвал намайг гомдоосон шүү. Намайг харахгүй өрөө чойлшдаг. Хаа ямар харахгүй өрөө? Хиний харахгүй өрөө? Мэдгүй. Тэнд ямар амбар байсан шүү. Тэ нөгөөт их амар их аалцтай дотроо. Ямар заа. Би нэг аалцгүйгээ. Аа намайг. Хитэн настай байсан. Би ч нэг үсрээ нэг 5-6 настай жоо гэсэн юм ч нөө 15-6 та ах нар ч. Ямар тийм юм гарав. Өргөж аваад тийм юм хийж шээ. Тэгж тоглолдог гэсэн шээ. Тийм. Зоригтой болгож байгаа юм гинэ. Аа. Тэр би ийм зоригтой болсон шээ. Ямар. Йоо ямар амар хүн дээ ийг тоолоо. Нэг муу юм Стокгольмда хэрлээ.
сайхан аялаад ирлээ. Тэнчэнээс хүмүүс буузэрч байна. Тэ? Ямар байна? Энэ дүндөө унтсан уу? Би гэрч унтмаар байна. Хадаа сайхан гэрлүүгээ хараа. Тэгээд унтж амрья. За ингээд пош руу сайхан аялаад ирлээ. Тэгээд тулхаа дамааш их баярлалаа. Сайхан хүлээж авсан. Тэгээд зөндөө их гоё гоё дайл. Намуунаад бас баярлалаа. Зөндөө гоё хоол. Зөндөө гоё хоолор дайлсан тий. Маш их баярлалаа. За тэгээд бидний влогтой хамт байж бидтэй хамт бас пошор аялсан та нарт баярлалаа. Дараагийн влогоор уулзъя. Баярлалаа.